Улсын хурлын дарганыг бол бүгд найрамдах Түрк улсаас Монгол улсад цугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд сарны чигийг хорондоо бүр мөсөн бутагтай нь холбогдуулан өнөөдөр хүлээн авч уулзлаа. Улсын хурлын дарганыг бол уулзалтын ихэнд манай хоёр орон үн эртний уламжлалт тулгуурласан ахын дүүгийн харилцаа, хамтын ажиллагаатай бөгөөд сүүлийн жилүүдэд улс төр батлан хамгаалах, соёл боловсрол шинжилх ухааны салбарын хамтын ажиллагаа идэвхтэй хөгжиж байгаа сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлээ. Тэрээр цааш нь бүгд найрамдах Түрк улсад хийсэн улсын хурлын даргын албан ёсны ялчлал амжилттай болсныг дурдаад энэ үеэр ерөнхий сайд Эрдоган Түркийн үндэсний хурлын дарга Чичек нартай уулзаж маш дэлгэрэнгүй ярилцаж чадсан гэдгийг онцлоо. Мөн эх хавраас манай улсад орон сууцны хороол барихад зориулж Түркийн талаас 300 сая ам долларын хөнгөлөлттэй зэд олгох хөтөлбөр хэрэгжиж эхлэн үүнийг дагаад Түрк улсын барилгын компаниудын дуршлага шинэ технологи нэвтрэх байх ингэснээр манайд өндөр үнэтэй байгаа орон сууцны үн буурах боломж бүрдэнэ гэдгийг тэмдэглэлээ. Түүнчлэн хоёр орны худалдаа эдийн засгийн харилцааг хөгжүүлэхэд бүгд найрамдах Түрк улсын ТИКА байгууллага чухал үүрэг гүйцэтгэснийг дурдаад тус байгууллагын шугамар эдийн засгийн үр ашигтай томоохон төсөл нэгдсэн хөтөлбөр хэрэгжүүлэх нь ач холбогдолтойг онцлсан юм. Ноён сарны чи Монгол улсад бүрэн эрхээ хэрэгжүүлэх хугацаанд Монгол Түркийг холбосон олон зүйл хийснээр дурдаад үүний нэг нь бүгд найрамдах Түрк улсын ерөнхий сайд бол Монгол улсын хурлын дарга айлчилсан явдал юм гэдгийг онцлоо. Мөн тэрээр Монгол улс цаашид Түрк улс руу 7 өнөгт хийж байгаа нислэгийн тоогоо нэмэгдүүлэх санал тавилаа. Ингэснээр Түрк улсаас Монгол улсыг зорих зуулчдын тоо нэмэгдэн бүгд найрамдах Түрк улс жилдээ 36 сая жуулчин хүлээн авдаг. Тиймээс манай хоёр орон аялжуулчлалын салбарт хамтран ажиллах бүрэн боломж байна гэдгийг ноён сарны чи хэлсэн юм а. Улсын хурлын дарга уулзалтын төгсгөлд Монгол-Түркийн харилцаа хамтын ажиллагааны бүхэл хөгжил, дэвшилд ноён элчин сайдын оруулсан хувь нэмрийг өндөрөөр үнэлдгийг хэлээд цаашдын ажилд нь амжилт хүслээ.